Hi guys, өнөөдөр Granny chapter 3-ыг дуусгана. За, шууд дуусгахгүй, мэдээж chapter 1-ээс эхэлнэ. Мэдээж chapter 1-ийг дуусгана. Chapter 1 гэж дуусгах болоо та. Өмнө арай гэж дуусгасан л доо. Азтай бол дуусгаж чадна. Юугаас чадна. Guys, бид хоёрыг чадна гэж дэмжээрэй. Тийм л. За, би хударсан 10 минут. Амжина. Crossbow нээсэн болчин Granny болж байгаа даа. Энэ crossbow нь юу гэнэ? Би чамд болсон. Guys, нэр like, sub дараад ороод ирлээрэй. Йоо, Granny энэ дээр. Тэр. За, тэгээд явсан. Гүйсэн. Тэгээд юм ийш хэрэггүй л. Оо, remote control код хоёр болт. Орцсон юм багт. Энийг ухаж гэж. Guys, тий. Ялан гэж би дэмжиж байгаа зү. Бүр нэг бүр шахалтай тий. Номоо тавиагүй шүү дээ. Тэ. Weapon key юм. Remote control. Oh, the spirit. Spirit. Stun. Spirit. Би чантлаа авахгүй шүү, гадагшаа гарна шүү дээ. Энэ номоо Хоёр л chapter 1-ыг бол давж исэн. Би уг нь бол энэс дөрвөлээ chapter 2 давсан л та. Найзынхаа тусламжтай маш амар давсан. Тийм. Эс чи нөө юу унаач? Би нэг авах гэж хичээж байна. Конис. Юусээ нэг тааралтай гэхдээ хөдөлж аль Мэдэхгүй. За, би яа гэсэн бэ? Би бас машины доор юм дээр. За guys, эндээс би нэг та нарт нэг гоё гэлээ шаарлаа. Тэг сайн юм уу та хараад. Маш амар гэлээч. Энэ мөн ганц гэлээч. За. Ёо, энэ ханда би чамайг энэ гэж харлаа ховцсон чи. Бийг нь хараад. Би чи бүгд хийчихсэн биш үү? Нэрчлэн. Би нэг Guys, авцаа. За, би холдоо би шидэрт харуулах. Guys, одоо ингэж байгаад штэ. Ингээд бас би ингээ авч бол ингээ хүссэн авч болно. Ингээд л авчдаг. Энэ бол зөв. Энэ жоохон багна л та Монгол. Crossbow нээсэ. Би чинь тэр номоо яач. Номоо яач. Замдаа шуулна. Энд юу юм? Амар зэрлэг хэлтэй. Энэ shotgun хэсэг шүү дээ. Ааз гэж алдсан юм. Яа, энд энд аа. Энд миний машины хэсэг. Зундуулсан. За. Юу нэ тумаа онгод юу юу гэдэг лээ эске юу гэдэг лээ. Юм байдаг шүү дээ. Аа. Яа авч. Мэлон. Мэлон зүг санагдаж юм. Мэлон гэсэн. Ямар онцлог. Мастер Нэр Грэни. Йоо. Энэ би жишээгээ бидээ юм чинь. Кар кар батарейгаа хийсэн. Хийсэн. Үгүй. Мэдэхгүй. Esperia, Esperia. Guys, нэрээ бид хоёр нэрээ chapter 3-ын нэрээ тоглож үзэж байгаа гэж. Тэгсэн чинь Яа. Guys, би цагаа үрж. Бид хоёр дүүсээ цагаа үрж. Зүгээр л car key-ээр онгойлгоч гэж. Padlock одоо хийгээд. Тийм. Одоо юу шүү дээ. Одоо энэ юу аваад. Хоёр Эхлээд дээш явах юм байна. Анда энэ өрөөнд байгаа sugar энэ өрөө. Манай мó энэ very nice. Просто ийш биш, ийм биш. Энэ Guys, эндээс энэ ч бадрах шинжтэй л болчихлоо. Энэ нөгөө нэг 20 минутаас нэг эхлэхгүй. Амжихгүй болсон. Тэгэхээр бид нэр Сапки болчихлоо. Болчихлоо би. Энэ баригдсан байхаа. Энэ дээд давхар дээр байгаа тий. Үгүй, энд. Анаа. Энд гараад харж. Алаагүй юм шүү дээ. Оо за guys. Guys, дээр би хажууд нь байгаа нь би өгсөн байгаа. Маш энэ юу гэж? Яа, энэ чайми 32 9. Уг нь бол чайми дуртай байсан болохоор л ингэсэн баг. Би өөрөө ч мэдээгүй. Мэдэхгүй. Би номоо тавьчихаарай гэсэн чинь. Номоо олохгүй. Ном чинь нэг дээр шүү ил. Мелана цэцэн биз дээ. Цэцэн. Мастер авсан уу? Дараа ял нэг чи ирүүл шүү дээ. А нэр энийг ухаагүй юм шүү дээ. А энэ ч юм. Энэ хударсан guys. Би яах ч доош орж ирсэн блэ? Мэдгүй. Бурхан мүү? Яа. Нэсэ би. За манай хүн одоо зандашуулсан. Аймар. Гранни энэ тэр чи. Нөгөө нэг зураг над гэсэн. Үрийнч болцоо. Яа? Үрийнч. Наадах чи машины юунд хэрэгтэй байх шүү дээ. Хай. Мэ. За бараг энэ дээр энийг дуусгачаа бараг бичлэгээ дуусгах. За, үрийн шалсан. Грани энэ энэ. За guys, байж байгаа. Наа чи байх вэ? Бэнда. Үглээ. Сэпки хийчмэр. Дээшээ дахиад авчлаа. Спайдер унчиж. Юугараас би Компьютер болчих. Start Global Пицца. Ой, свинчер авах юм. Би энэ дээр ингээд тат. Энэ хаана Чамаа гэж. Тийм. Нэг хүн барьцсан. Барь мэй хаалгаар хүн зугтаах бол яагаад юм бэ? Одоо padlock code олчвол болоо шүү дээ. Тийм дээ хараад. Hammer тэгээ padlock code. Тийм padlock key. Тийм padlock key. Тэгээ hammer тэгээ master key. А батарей хийгээгүй шүү дээ. Батарей эдрийг олчвол. Guys, болсон. Юу цочихгүй шүү. Йоо. Төрдөг байна. Бан юу. Яа. Би ингэ солилцоо яац. За сураа. Яаж бэ? Нэ, нэрээ. За, би сүүлийн минут дээр талчхаанаа битгий будчаарай. Би энэ хаана энэ Яг чи бид нар харж байна. Талчгаанаас унтаж Унтж. Энэ нүд дээр баг яац нүдэ бараг авалц. Roblox 8. You crossbow? За. Бас энэ ч бичлэг ингээд дуусах юм да. Энийг аймар урт болсонгүй, гэхдээ одоо хийж болохоор гайгүй л. За guys, ингээд манай бичлэг маань ингээд дуусч байгаа маа. Дараагийн бичлэг дээр дуусгаж магадгүй. Яа. Маргааш таны бичлэг бодоол хийх ах хийхгүй ч гэж магадгүй. За юу хийнэ.